Одоо ингээд нийслэлийн нэг 8 дүүргийн 138 хороо өнөөдөр өөрийн сургууль цэцэрлэггүй байгаад байгаа. 138 хороо. Тэгэд одоо ингээд ерөнхийдөө төлөвлөж байгаа нэг 22-аас 25 онд бол нийслэл өөрөө төлөвлөж байгаа манай хамтаа хамтарч төлөвлөж байгаа бол энэ нийслэлийн боловсролын чанар үр дэмжийг дэвшлүүлэхэд хамгийн багада шүү. Хамгийн багада 64 цэцэрлэг 62 сургууль одоо барих юм зайлшгүй шаардлага үүсэт байна гэж бас л төвчрлийн асуудал. Тэгээ одоо үндсэндээ бол 126 объект барих шаардлагатайгаас одоо нийслэлийн боловсролын газрын дансанд 67 газар л байна гэсэн юм мэдээл өнөөдөр өгч байна л да. Тэгэхээр үндсэндээ одоо энэ жилийн гэхэд хөрөнгө оруулалтын дээр суулсан төсөл арга хэмжээнээс чинь 8 төсөл арга хэмжээ цэцэрлэг сургууль газаргүй ингээд байж байгаа байхгүй. Тэр энэ газрын асуудлуудыг одоо шийдвэрлэх нь хот байгуулалтын асуудлаар шийдвэрлэх юм зайлшгүй шаардлага өнөөдөр энэ Улаанбаатар хотод үүсцээ. Энэ жил болон ирээдүйд барих хоёр сургууль цэцэрлэгийн нэг нь газаргүй өнөөдөр ингээд байж байгаа бодит байдал юм байна. Засгийн газрын тогтоолын нэг дээр нийслэл Улаанбаатар хотын замын төвчрлийг бууруулахад чиглэсэн төсөл арга хэмжээнд жил бүр 420-с доош төрөм дөргийн санхүүжилтийг төсвийг хөөсөрд суулгах одоо энэ үүргийг жавхлан сайд өгч байна л да. Сумын газар дарга хэлсэн энэ боловсрол дээр байгаа асуудлууд, энэ сургууль цэцэрлэгийнхаа хамрагдлын асуудлууд, хангамжийн асуудлуудыг бас нэг мөр ингээд явуул яасан юм бэ гэж. Яг өнгөрсөн 4 жил бол тодорхой үр дүн гарсан. Бид бас 3 ээлжийн сургуулийг 2 ээлжид шилжүүлсэн ийм тодорхой үр дүн гарсан. А гэхдээ бид нар нөгөө нүглийн нэдэг гурилаар хурна гэдэг шиг 2 ээлжид механикаар шилжүүлсэн шүү. Энэтэйгээ бид нар үнэхээр одоо нүүр тулах хэрэгтэй. Өнөөдөр нэг ангид 55-аас дээш хүүхдтэй бүлэг өнөөдөр Улаанбаатар хотод чинь баг 30-аас сургууль дээр байж байгаа гэж. 55-аас дээш хүүхдтэй. Цэцэрлэг дээр ихэд үндсэндээ одоо 23 цэцэрлэг дээр 55-аас дээш хүүхдтэй юм 23 цэцэрлэг өнөөдөр нийслэл дээр үүссэн байж байгаа. Гэх мэтлэнгээр ингээд яг үүссэн байгаа асуудлуудыг бол бас шийдвэрлэх нэг цогцоор нь харж шийдвэрлэж байгаа учраас энэ асуудлуудыг бас энэ цогц төлөвлөгөөндөө оруулж ингэ шийдвэрлэх нь зөв болов уу гэсэн бас энэ саналыг